Бөөри хоёр өвгөө хоёр гэдэг би тэр нэрд гарцсан шүү дээ. Бөөрөөр авгуулсан. Одоо ч гэсэн энэ өдрүүлийн үзэж байгаа ямар хөө одоо өвгөн хөгшин хоёрноос давгүй бас тэгээд байж л байгаа юм байна гэх тий. Одоо тий тэгээд одоо метр ажилласан. Тэгээд сүүлдээ тэр маань зах зээлийн эрэнд гэнэтийн өөрчлөгдөд үйлдвэрчний төв зөвлөсөө гараад аймагтай мэдлэл өгсөн мэт аймгийн одоо юу нийгэм хангамжид өгсөн юм байлээ. Тий, тэгээд нийгэм хангамжид ажиллаж байгаа гэсэн үгдээ нэг хоёр хүн энэ төр аваад ер нь тэгэл эзэнгүй болоод нэг үе чинь юм ер нь эзэнгүрлээ шүү дээ. Тий, дагийн сүлдэрдээ би тэр үлддэг юм байна тэнд. Тий, одоо хаяач явчихад хэцүү байх ч хэцүү яах вэ? Би нэг тэнд нэг нярвар гэж очисан. Наад яг эргэлсэн яагаад өгөн ма нэг трактортой тэрнийг барьдаг дизелээ хариуцдаг ингэж байж ирсэн. Тэгээд би тэр чинь нэг 7-8 10 жил би тэр эзэнгүй сахисан. Хаяач очиж болохгүй цалин үү? Тий, цалин үлсчих байхгүй, юу ч байхгүй. Тэгээд одоо ингэж байж байна. Байшингуудыг хараад байгаа. Тэгээд одоо яг нэг цагт ирэх юм байвал Аюур гэдэг Скрипан гэдэг компани авсан, Аюур гэдэг эргэлтчтэй байсан. Тэр хүн маань яг би бас нэг жоохон бие хаач ууц юм уу, бас нэг ажил амьдрал жоохон дойшсон юм уу гэдэг. Эрд одоо сахид одоо эндэд 8 сахид гэдэг нэг цагт ирнэ гэж юм ин хараад ингэж тоглож байгаа юм. Тэгжээд л харин сүүлд нэг энэ төрийн өмчийн хороо орж ирээд төрийн өмчийн юм аа наатах чинь одоо бид юм аа хараад явлаа. Одоо наатах үг. Би болохоор үгүй хой хүний юм аа. Би нэг хүний хүүгийн юм хавж байгаа хүн. Би байхгүй нөхгүй гэж. Одоо ингээд яахан маргаан үсчээт л тэгээд яахан шүүх тогтоолоо гаргаад юм хэмээн лацдаад тэгээд орхиод. Тэгээд тэгвэл би төрийн өмчийн хорог төрийн өмчийн харж исэн бол би цалин хөлс авна. Би 10 жил энийг байсан. Та нар Доронт аймагт байгаа барилга эзэнгүүд төлө бүгдийн нураагад тайцсан. Би тэр энд байгаагүй энэ чинь үүдээ одоо харж хамгаалж үлдлээ. Тий, энэ гэсэн би юм аавна гэсэн. Тэгээ хөрхийн надад нэг ажилчдын байр гэж барьсан тойпон барилга тийм барилга өгсөн. Зүүн талд нь одоо ч байгаа. Би тэрэндээ амьдарч байгаа тойл тэгээд одоо сүулдэ харин манаа нэг нутгийн хүү аваад одоо тэгээд ийм эзэнтэй боллоо бурхан багш. Би тэр 2-3 жил мансаа би тэрээ салах дорго бат жил гэдгийг та хоёр одоо эстэ ийм сайхан буураанууд дээр юм хэмнэн алга болохгүй одоо сайхан харж хамгаалж та хоёр нь байж л гэдгийг эрээс үлдээ би тэр одоо ядарлаа штэ энэ ч одоо өөр юм байхгүй тий өвөл болохоор ердөө юу ч үдэлтэхгүй алийн болгоон тэгээ нуура хэрэг тэр чи өвөлдөө маш хүүтэн штэ юу ярьж байгаа маш хүүтэн маш дара гараар ус мосоо зөө н одоо тэгээд хүн амтын явахгүй өвөхд багцуулт дорго. Тэгээ би тэр одоо энд 4 жилийн өмнө 13 онд юм даа. Ялт баг дээр ирв. Ялт баг дээр ирээд нутгтээ байя. Хүүхдүүд Доронт аймагт бас эдэн хүүхдүүд би бидний тэнд очил гэж байна. Одоо очиул яах вэ? Одоо сайхан байх байлгүй дээ. Гоё байх байлгүй дээ. Тий бие үзүүлж мүйж гараад өнөөдөр нэг толгой үснэхэд мүйж гараад үзүүл чинь тий хашаа дэлгүүрээр арай шамд үнтэй юм авчин бас батхал баг. Гэхдээ нутаг гэдэг юм сэтгэл зүрхэнд уяатай татаад өрдө болчихгүй. Манай өвгөн би энэ уур энэ оди өвөн дээр одоо би өссөн өтлсөн одоо энд л одоо би ясаа тавина одоо эндэд байна. Тэгээ одоо хоёул энэ байшин барээд яах вэ? Бүгд багцуд манд бас нэмэр өгсөн тэгээд одоо тэгээд мад ажихаа эхлэхгүй болохоор ногоо эхлээд 3 жил ногоо эхэлэн тээ. Тэгвгүй ногооны аач мэдлэггүй байсан амтын хүнээс сургаж асууд асуусаар байгаад бас тодорхой хэмжээний өөрийнхөө идэшинд бас өр хүүхдтэй бас нэмэр бодлоод ингээд байсан. Тэгээ энэ жилээс одоо ногоогоо оёла хаада. Тэгээ яасан тээ. Бороо шороо байхгүй. Тэгээ талбайтай том талбайтай би тэр нэг га гадартад ногоо тарьдаг байхгүй. Тэгээ худалттай нэргдэ худалттай ингээд ноцоосоор ингээд ягаад шалангаар ингээд усалчдаг ийм ходог энэ дэргэд байшин. Тэгээ одоо болигээд газараа чөлөөлөө тормоорын татчихвал мал хуу ороод одоо гизэс гүзэг урчиж тэгэл тэр нөгөө тормоорын татчихвал газараа чөлөөлөөд тэгээ гаднаа нэг игээ яаж соох уу гэж тэгээ гаднаа нэг жохон төмөс нэг хөлмж усгаад хөлмжинд нэг өгөлцөө тиймэрхүү юм эсвэл гандууч байгаа мó энэ манай энэ гадаах газар хөлшөрөөч муу байгаа мó тий болдгоо мó тэгээд нар чий талаагаад байгаа мó бас огт нь хулган шавж ихт үний чинь жахан нийл хойд ургацсан юм тааруул байж гин. Тэгээд хөдөлсөн хүнд хажиж байсан хүн ер нь сууж өгөхөөр явж өгөх гэдэг юм гээд ингээд одоо хөдөлсөний хүчинд л метр өнөдөр бас ингээд яах вэ бас. Тэгвэл бас нэг ирүүл саруул тэр. Хатан муудараа бас их бахархдаг хүн. Ягаад гэвэл миний аав намайг 2 настай байхад өвд болчихсон. Ээж минь нэг 2-3 хүүхдийг өрхи одоо мөлөсөн явж ийж өнгөрсөн. Би ээжиг бас нэгэн хажуу нас явсан гарсан.
Миний ээж 23-т намаа 23-т байхад нас орсон. Тэгээ би одоо хадмын хүмүүжилийн дор хүмүүжсэн. Одоо мөн мундаг сайхан ус бол одоо энэ жаахан одоо би бас өөрийгөө муу гэргий гэж хэлэхгүй бай. Учиргүй онц сайн ч гэж хэлэх нь юу? Ер нь тэгээ бас нэг айлыг аваад одоо орсон гарсанд нь зайтай цуутай тэгээд олон төмөнтэйгээ ив найрамдтай явах энэ сайхан уламжлалыг яг энэ хадмуудаас сурсан. Тэгээд би тэр одоо энэ урд 58 онд нэг сард гэрлсэн тэр гэрмэн энэ урд одоо энэ барьжтай байж. Энийг одоо нүдний цэцгийн металлын нүдний цэцгийн металл хайрлж байна. Аа тий. Одоо нэг үе бас хүмүүстүүдэд галын гэр болоод нэг үе бас нэг малынч гэр болоод явлаа. Тэгээ сүүлд одоо бас буянтай буурлуудныхаа амьд сэрүүн байхад нь бас өгсөн өргөөгөө одоо бас ингэж арай байхгүй тойл татаж яваад одоо ингэж бас ундаа барьэд хүүхэд багцуул дүүнэр найз нөхдөд ирүүл ингээд бас оруулчихэд ингээд байх байх ингээд энэ гэртээ энэ бол битрэн шүү дээ. Өнөөдөр битэрс ав ижи 2 мань унтаж байсан ор өнөөдөр манад байна. За намаа гэрхэд л тэр ор байсан. Би энэ айлд ирээ 57 жил болж байна. Тэр ор тэгээд одоо миний урттай хэдэн жилийн өмнө тэр ор би ор мэн тэр ор хаана байна? Одоо энэ манай ачуугийнд байна. Манай ачуу Улаанбаатараас орж ирсгээд одоо гадраа шаргалж яах гээд ингээд ороод авах тэр одоо тавьчихэд байж шаргалж үгээд байна. Яах вэ? Яг л байдгаар байж байгаа. Тий. Тэгээд одоо би бас хадам аав, хадам ээж гээд одоо нэг бас нэг хадмууд ч тийм нэг бас нэг сайханд нэртеж байдаг юм уу? Наад бол төрсэн аав ээж хоёр шиг байсан. Тэгээд би одоо хадам аав ээж хоёртой бас нэг дөрвөн мөртөөр одоо юу гэдгийг нэ одоо дөрвөн мөртөөр одоо мөнгөчүүд нэг тийм одоо номын цацал өргөсөн юм. Тэгээд одоо би амьддаа байхад нь одоо ач буйны санаж ач буйны хэлж яваагүй байна. Гэхдээ одоо энэ сайхан ач буйны үр хүүхдэн цусан сонсгодо бас дээд тэнгэрт байдаг бол бас АЯН-ыг хэлхийд сонсдог юм юу магадлаа гэж бодож би одоо тэгж өргөсөн юм аа. Ингээд би одоо энэ хадам тийхээ хүчиндэл би одоо энэ зэргийн ажилтай энэ зэргийн одоо бас амтын хүнтэй нийлэмжтэй явж байгаагаа Рави бахарски миний төрүүлсэн ижи төрүүлсэн ав хоёр тэрнээс илүү ачтай байлгүй яг хөө гэхдээ би тэднийг ач халамжиг олон жил одоо хүртэж авч явж хад дутсаа тэгээд одоо яг хөө тэгэл миний сайхан одоо хэдэн өрөөнүүдийн одоо дээд тэнгэртэ биднийг ивэж яд юм хичээ өгөн битэр өнөөдөр бас л бостын ажил байж байгаа тий Уй уйын сайхан найз нөхөд ахトゥ төрөл төрс хамаатан саданда мэнчлэгээ өргөж тийм ээ. Ой тэгэлгүй яг л жада сайхан явшиж юм байна. Манай аавын ахトゥ нэрэд Улаанбаатарт байдгийн миний ахトゥгийн дүүнрөөд мэдэн би. Тэ ирдгийм аа гэвэл бид оо уулзсанаар ярьдгийг нэг жада уулзах хүн хасаж ирж очиж мэдлцээд байдаг. Уулзвал аюул болцгаадаг одоо баахан тэрэлцгаадаг юм. Тэгэнтэй одоо мен төргийе сайн дава дайрема энтэр байгаа мөнхтэйгээ тэгээд одоо тэднийхээ дүүнрүүд тэднийхээ үр хүүхдүүд одоо тээ надаахад байгаа мөнх манай улс явингийн хүүнүүдийн тэр дүүнрүүдэд одоо Ах ихтэр нь би тэнхээ гайгу нутаг болсонда энгтөнх сайхан амтэш ажиллаж явна тийм да тийм а тийм нэгэд та вахта сайхан ажиллаж амжихын тулд манай ваг бол энэ халахын одоо үндсэн одоо суурь юм тийм энэ сүмбэр сан бол яг та илгээтэй ирсэн олон одоо гадны улсуудаа халахлаас бас мэдээ болоод айлууд очисан ийм үнэн нэг одоо ялбарч байх юм аа гэдэг. Энд одоо манай ахмад болдод энд одоо уснуудын хадлаа ажид амьдэрч явсан. Тэдний удам өгсөөр төрийнхэнд одоо та нартаа мен дамрыг хүргэе. Ахэжтэн сайн сууж байгаа шүү. Бидэд сүүлийн үед их сайхан танилцсан их нөөрийнхөө буянгаар сайхан танилцсан Сүбаатар аймагт суугаа миний нэг хэдэн сайхан дүүнрүүд байдаг юм аа. За тэрэндээ бас минь төргийе. Тэр энэ минь хэмгэлтээр ингээд их сайхан танилцсан. Би тэрий ир гэж урддаг байхгүй юу? Одоо тэгээд би тэр чинь одоо дайр сүрэн Ичин нар 70 та Хүрэл Баатар тэгээ Бямба
алтан хуйг гарва эд бүгдэнд одоо та нар ортуудаа насдараа ингэтэн хуваагаараа тий очиж амжихгүй дээ шүү ажилсаг хоёрын болохоор ажлын хий дуусахгүй байна гэж тий яриад үл олон хүн байж тий олон хүн байна одоо эдэндээ дарь сүрэн эдэндээ одоо ингэж мен төргийе за манай вэрийн ахт өнөр чи юу танд одоо бас зүгээр амгтээ за баярлалаа ингээ эсвэл хугацаанд бас энэ Дорнтой аймгийн Халахгол сумын Ялалт багтаа ингээд суманда багтаа сайхан амьдарч байгаа одоо сайхан азаа буурал хоёртойгоо хэсэг хугацаанд сайхан үүгтүү хүрнэж суулаа. Ингээд хоёртой бас эрүүл их аз жаргал урт удаан наслахыг бас хүсэн өрөөё. Би тэрийг таньдаг хүн бүхэнд мэд өргөж байна шүү. Тэ нүүр учирч уудаж амжихгүй алсаал байгаа ч гэсэн энэ сайхан нэвтрүүлгээр би тэрийнхээ дүр төрхийг хараад одоо бас мен төргөж байгаагаг энэ зөндөл одоо бидний таньдаг хүмүүсүүд байгаа баха гэж бодож байна. Үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань монголчуудтай монгол эх орныг нь танилцуулдаг билээ. Ингээд Дорнотой аймгийн Халахгол сумын Ялалт баг дээр хүрэлцэн ирсэн байгаа ингээд тус багийн дарга Пүрүвсүрэн даргатай уулзж байна. Тэгэхээр яг 2 жилийн өмнө тийм ээ 2014 онд бас Ялт баг дээр хүрэлцэн ирж бас Ялт багийн тухай бас мэдээллийг хүргэжсэн. Тэгээд тэр цагаас хойш Ялт баг дээр бол бас нэлээдгүй олон сайхан бүтээн байгуулалт хийгдсэн харагдаж байна. Тэгээд танд бас өдрийн мэнд төргий. Дорнтой аймгийн Халахгол сумын Ялт баг бол хуучин одоо Халахгол сум бөгөөд одоо 1925 онд анх байгуулагдсан. Тус баг нь улсын нийслээс Улаанбаатар хотоос 1000 км, аймгийн төв Дорнтой аймгаас 360 км, сумын төвөөс 60 км аслагдсан юм одоо онцлогтой баг гэдэг. Хөдөөгийн баг. А манай багт нийт 260 өрхтэй 970 хүн амтай 24,000 одоо толгой малтай. А нийт 2785 гаа талбай бүхий хэлбэр газар нутгтай. Хөдөөгийн баг гэж яВДэг. А ерөнхийдөө мал ачхыг эрхэлж манай иргэд амьдардаг. Малчин 90 өрхтэй мал бүхий 75 юм өрхөд байдаг. А манай нутгийн уугуул иргэд ерөнхийдөө халахгүйчүүд, халахчууд, а гэрүүд, сартуул, хотгоод, боржгон, баатууд зэрэг одоо нэлээд олон омгийн хүмүүсийн дотор амьдардаг. Манай багийн хэрэглэлт гэх юм бол сангийн далай, буур нуурын загсны цех, хилийн одоо сумангууд байна. Гурван суман, газрын тосны дайчин 21-р анги зэрэг одоо төвлөрсөн суурин газруудыг одоо манай баг хамрагддаг. Манай баг хамрагддаг. А манай багийн одоо багаас улс эх орныхоо тусгаар тогтнол бүрэн бүтэн байдлын төлөө одоо тэмцэж явсан Ахмад дайчид бол маш их байдаг. Монгол улсын баримтцан анжилын өрөөлд жалийн сайхан, аюушин пунцаг, чамсрын цент зэрэг одоо 20 гаруй Ахмад баримтцанууд байдаг. Мөн одоо мигмарын балдан Максрын дамдын сүр зэрэг хувьсгал тэмцлийн ахмад цэцгэлт нар төрж гарсан. А улс орн их нутгийнхаа бүтээн байгуулах үйлсэд гарамгай амжилт гаргасан Монгол Улсын хөдөлмөрийн баатарууд бас манад байдаг. Монгол Улсын хөдөлмөрийн баатар Адуучин, Айдвин Цэвэрл дөрж, Өвөржин баатар, Лутмөнхийн Алтан Гэрэл, Хончин баатар Төгсөн Лувсан Балдан зэрэг одоо сайхан алдартай хөдөлмөрийн баатарууд манай нутгаас төрж гарсан. Эдгээр одоо хөдөлмөрийн баатарууд гавьяатуудаараа манай уугуулт хэрэгд бол бахарж амьдэрдэг. Манай багийн нутгийн төсөлт одоогийн байдлаар багийн цэцэрлэгийн ажлын албаны байр, ажлын алба, 9 жилийн сургууль, ерөнхий боловсролын дунд сургууль, хүүхдийн цэцэрлэг, хүн эмнэлэг, хаан банкны салбар, цаг уур, шатхам дүгээгийн станц, баян хөшөө өвдөг бам зэрэг одоо мөн одоо худалдаа үйлчлэгээний чиглэлээр 13 аж ахуйн нэгжүүд төрийн болон төрийн бус байгууллагын үйл ажиллагааг эрхэлж ард иргэдэд үйлчилж ирж байгаа. За багийн төгсөх юм бол ерөнхийдөө 12 оноос хойш нэлээд бүтээн байгуулалтууд хийгдсэн. Энэ ажлуудыг юм бол багийн төвд одоо төв замаа дагаж гэрэлтүүлэг тавьсан байгаа. Хүүхэд залуучдын талбайг шинээр барьж бүтээн байгуулалтыг хийсэн. Мөн одоо буурийн төвд хүүхэд залуучдын соёл мэдээллийн төвийг одоо шинээр барьсан байгаа. А сургуулийн галт тогоог шинээр барих. А сая сургуулийн одоо 90 жилийн болж өнгөрлөө. Энэ одоо маш сайхан баяр болж өнгөрсөн. Энд одоо бүтээн байгуулалтыг сургуулийн одоо нөөц болцоогоор хүндэтгэлийн талбайг одоо бий болгосон. Ийм сайхан бүтээн байгуулалтын ажлыг одоо шинээр хийгдсэн байгаа. Ферина Дорнтой аймгийн Халахгол сумын Ялт баг маань бас Yern Mongol ulsiin himjeend baidag baguuttai hairtsuulakh yumbol bas hairtsangu uurmugts onslogtoi khiliin bombttai oirkhon za deresn bas khun amlttei za inged khugch boltsuul odo mash ik kharagdaj baina tgeed khun amiin huvch gisen barag odo 1000 khurkhj baina kher bas nileen odo iim tom himjeeni bas iim zokhon baguult saitai bagsh sanagdaad baina bi bol odo bas nileen olon baguudar orj bas ajil baidaltai tailtsj isen yak in Halakhgol sumiin Yalt bagiin huvd khiim bol bas маш их ирээдүй бол харагдаад байна л та. Тэгэхээр бол та одоо багийн дарганы хувьд бас олон жил одоо ингээд энэ баг орнотгтай амьдарч байгаа хүний хувьд ер нь цаашдын хэтийн төлөвлөлтийг бас хэрхэн яаж харж байгаа вэ? Ер нь бол
бас энэ багийн хөгжлийг ер нь хэрхэн яаж тодорхойлж байгаа вэ? А зам дагаж хөгжил ирнэ гэдгээр одоо манай энэ газрын цэсны 19 дугаар талбай 21 дугаар талбай энд одоо үйл ажиллагаа явуулж 20 өвдөг баян гошуу бомтор газрын тус гарч байгаа. Энэ одоо том хүн таацсан машинуудад зориул ерөнхийдөө энэ засгийн газраас бүр бодлогоор энэ одоо хатуу хүчлээ замыг тавьж байна. Энэ зам ашиглалтанд орсон тохиолдолд манай зүүн бүс алахгүй сум ял баг ер нь зүүн чиглэлтэй гэрэлт ирээдүйд маш их байгаа. Цаашдаа улам хөгжих юм боломжууд нэгдэнэ. А ерөнхийдөө энэ байдлуудыг бас ажиглаж манай баг дээр шилжиж ирэх суршин би суршил төлгөөнг хийгдэж манай дээр ирж амьдрах ийм одоо хүмүүсийн тоо нэмэгдэж байгаа. Сүүлийн үед бол одоогийн байдлаар 20 гаруй иргэн 20 гаруй иргэн 30 гаруй одоо бас иргэд ингээд манай дээр шилжилсүүлж хийж ирсэн байгаа. А ерөнхийдөө цаашдаа хөгжих боломж их бол маш их байна. Өнөөдөр одоо өвдөг баян гошуу бамтар гарч иргэд маань гэр орноо төгжүүлэх багийн өнгө төргийг засаж бий болох гэж ерөнхийдөө зориулж гад энэ өвдөг баян гошуу бомтноос барилгын материалыг оруулж ирж тийм ээ. Айл өрхүүд маань өнгө үзэм зөвшнөр сайжирсан байгаа та харж байна. А ерөнхийдөө байгууллага төрийн болон төрийн бас байгууллагын өнгө үзэмжүүд мөн одоо засвар үйлчилгээнүүд нэлээд хийгдсэн. Энэ бол улам цаашдаа хөгжих өшөө цаашаа худалдаа үйлчилгээ бас хэлийн бомтороо дамжиж өргөжих юм боломжууд байгаа. За үзэгчдээ монголчуудтай Монгол эх орныг танилцуулдаг сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг маань Дорнот аймгийн Халах гол сумаас та бүхэндээ хүрж байгаа. Ингээ Халах гол сумын Ялт багийн 90 жилийн түүхтэй сургууль дээрээс сайхан мэдээл хүргэх гэж байна. Та өөрийгөө танилцуулахгүй тийм ээ? За би энэ Халах гол сумын Ялт багийн ерөнхий боловсролын сургуулийн нийгмийн ажилтан намын сумчаар ажилладаг Галтмаа гэж хүн байна. За сургууль маань хэдэн онд байгуулагдав? Танаа сургууль ер нь би сая ирээд танилцлаа. Гадна дотн талын ер нь догчлолт, за энэ одоо орчин нөхцөл бол их дайжгүй мундаг санагдлаа. За манай сургууль бол одоо Монгол улсын ууган сургуулиудын нэг. 1925 онд анх 25 сурагч 2 гээд 2 багштай ангиж байгуулагдчихсан сургууль. За тэгээд улсын бүртгэлд бүртгэгдэхдээ 26 оноор бүртгэгдсэн байдаг учраас бид нэр айнуудад тэгшжил дээр нь 2006 онд 80 жилээ, одоо 2016 онд 90 жилээ тэмдэглэж өнгөрүүлээд байна. За сургуулаас төрөн гарсан бас ямар одоо алдар суутай хүмүүс байдаг вэ тийм ээ? За манай сургуулиас бол олон олон алдартнууд төрөн гарсан байдаг. Үүний дотроос төрөн нийгмийн сэтгэлтэн нэр дипломатч соён гэрэлүүлэгч баярын жаргал сайхан гэж хүм би энэ манай энэ сургуулийн ууган анхны сурагчдын нэг. За тэгээд энэ хүний өр хүүхдүүд нь болохоор бас дипломатч жаргал сайхны ингээ сайхан гэж хүм одоо амьд сэрүүн байна. За тэгээд манай сургуулийн ууган сурагчийн нэг тэгээд төр нийгмийн сэтгэлтэн нэр дуртай хүн учраас бид нэр энэ сургуулаа тэр хүний нэрэмжит болгоё гэж хүүхдэн ар гэртэн санал тавьсан. Тэгээд өөр хүүхдүүд нь хүлээн авч тэгээд 100 насныхан ойгоор энэ сургуулаа баярын жаргал сайхны нэрэмжит болгосон. Тэгээд өөр хүүхдүүд ах дүү нар нэрж нэрэмжит танхимыг нь нээж өгсөн. Тэр танхимд нь мэдээлсэн комитет нээж өгч тогжуулж хэлсэн байгаа. Сургуулийн хойно бол их сайхан талбай одоо баригдсан байлээ шүү дээ тийм ээ. Сайхан одоо гэрэл сандал за тэгээл одоо бас хүүхдийн тоглоомын талбай гэх мэтчлээ ингээд сайхан зүйлийг хийсэн мээр энэ одоо бас хизээ хийгдэж байна. За энэ бол энэ зон хэрэгцээ маа сургуулийн сая 7 сарын 17 18 19-нд болж ангилсан байгаа. Тэгээд энэ талбайг бол 7 сард хийсэн. За энэ талбайг хийхэд манай хөл зэрэгэлтэй орны Хөвөр Монголын Улс орны зүүн хошуу болох Амгалан Баатар хотоос тусламж дэмжлэг үзүүлж одоо энэ талбайг бий болгож өгсөн байгаа. За манай сургууль бол хөдөөний бодхон сургууль, спортын зал гэж байдаггүй, хүүхдүүдийн чөлөө цагаан өнгөрөх тийм талбай зал байхгүй байсан. Тэгээд одоо энэ түүхтэй холбогдуулаад одоо манай сургуульд энэ сайхан талбайг тогчулж өгсөн. Одоо тэгээд оройн цагаар бол хүүхдүүдэд ирж энэ бас чөлөө цагаан өнгөрүүлж салхиндаач одоо бүжгэлж одоо энэ сайхан талбайтай болсонтой манайхан бол их баяртай байгаа. Тэр сумын хэмжээнд одоо бас тий энэ чи одоо 9 жилийн сургууль гэж байгаа шүү дээ. Нэг анги бас хэдэн хүүхдтэй байна вэ? За багш одоо боловсон хүчин бас ямар хөө байдаг вэ тийм ээ?
Манай сургууль бол 12 багштай, 10 ажилтнтай. Нийт ингээ 22 хүнтэй. Сургууль төлөвшлийн үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд нэгээс 9 хүртэл ангид 70 хүүхэд сэлтж байна. Багийн сургууль учраас. Тэгэхээр нэг анги маань одоо ерөөхдөө 10 дотор байна гэсэн үг. Тий, дээдл нь 14 хүүхэдтэй. Доотл нь? Доотл нь 6 хүүхэдтэй. Ийм ангиудтэй тий. Тэгээд дөрвөн хичээлийн танхимтай, тэгээ 3 ялжаар хичээлдэг 9 бүлэгтэй учраас. 9 бүлэгтэй учраас өглөө өдөр оройо гэдэг. Тий. 3 нэг ангид 3 ялжаар хичээлдэг байгаад 4 ангитай. Тэгээд маа сургуулийн хувьд бол одоо хэдийгээр хөдөөгийн сургууль жижиг багийн төв гэсэн бас байр багтаачны хувьд жоохон хөрлцөө хангалж байгаатай. Одоо бол 3 ялжаар хичээлэн гэдэг бол асар хүнд асуудал шүү дээ. Хичээлийн цаг багтахгүй, тэгээ хүүхд чөлөө цагаараа өөр хичээлэх боломж маш бага. Заал байхгүй учраас яг л энэ 4 ангид л бүх үйл ажиллагаа явуулдаг. Урлаг, спортын арга хэмжээ, хичээл дугуйлан секц бүх л ажиллаа явуулдаг. Тэгээд манай багш нар бол одоо 7 хоногийн нэг л өдөр амардаг. Ям гарагт нь л амардаг. Хагас сайн өдөр бям гарагт болохоор дугуйлан секц хичээллүүлдэг. Тэгэхгүй бол 2-оос 3 ялжир хичээлцэхээр ажлын өдөр ерөөсөө илүү цаг. Цагаараа хэцээ багддаг учраас 7 хоногийн бям гарагт байнга дугуйлан секц хичээлж энэ сургууль 7 хоногийн нэг л өдөр амардаг. За үзэгчдээ сумдаа сайхан амьдрын нэвтрүүлэг мэн та бүхэнд Дорнот аймгийн Буур нуураас хүрж байна. Халхгол суман дээр хүрэлцэн ирсэн байна. За миний хувьд хэм бол 2012 онд Буур нуурын дээр ирж ирсэн. 2014 онд Буур нуурын дээр ирсэн. За дахиад 2016 онд Буур нуурын дээр ирлээ. Тэгээд 3 дахь удаагаа Буур нуурыг бас үзээд ингээ шумбаа. Үнэхээр сан гайхалтай сан кафег авч байна. За эндээс бол бас нэг маш олон сайхан залуучд одоо энэ ч баяра тэмдэглэж байна. Учир юу гэвэл одоо 15 жилийн дараа одоо ангийн хамт болон бас уулзалтаа зохион байгуулж байгаа. За Дорнот аймгаас ирсэн одоо нэг ангийн хамт болон сайхан бас аялж яваатай тааралцсан. За тэгэхээр бас 15 жилийн дараа сайхан ангийнхаа уулзалтыг хийж байгаа хамт олонны төлөөлөлтөд уулж байна. Өөрийгөө танилцуулахгүй юу? Төмөр Батрын мөхтлөх Дорнот аймаг төрсөн. Дорнот аймгийн ирээ цавах суманд төрж Дорнот аймагт өсөж өссөн ба. За танах ч одоо хэдвэр сургуулийг хэдэн он төгссөн одоо нэг ангийн хамт болоо уулзалтад Буур нуурын дараа ингээ сайхан цугаал явж байна. Дорнот аймгийн 2001 онд авьяасны 12 дугаар сургууль гэж нэрлэгдсэн сургуулийг 2001 онд төгссөн. Анги хамт болоо 15 жилийнхээ гэх тэмдэглэл явж байна. Тэгээд уулзалтаа ер нь хаана хийв? Тэгээ яаж яваа Буур дээр хүрээд ирвэ? Ер нь үл аймаг график маршрут. Тэгээ график маршрутын дагуу тий. Тэгээд бид нар шууд Халахгол сум, тэгээд Халахголын түүхийн дурсгалт газруудаар яваад одоо тэгээ Буур нуур дээр халтаа хийх гээд ирээд байна. За та бас сайхан ангиас ангийнхаа сайхан дурсамжтай зүйл одоо үйл явдлуудаас яриаш. Танай ангиас бас сайхан нэр алдартай олон сайхан залууч төрөн гарсан байдаг бах тий. Одоо сайхан одоо гавья шангил төрсэн ч гэдэг юм уу. А тэдгээр хүмүүсээс дурдаач тийм ээ. Манай ангиас ерөөхдөө нэлээд олон ер нь бол төрд болон хувийн хөвшил өндөр дээд талбарт тушаал тасж байгаа нэлээд олон хүмүүс байгаа. Гэхдээ за манай ангийн хүүхэд одоогоор 30 цалтай. 13 дугаар ангийн батлааны захирагч энэ залуу байна. Манай бас ангийн хүүхэд аймгийн хурц цаан. Тэгээ автогрэ компанид захирал. За ингээд тэнд явчих. Ер нь л тус тустай өөрсдө төрсдийн гэсэн ажиллаж байгаа салбартаа тэргүүлэгч. Мандалэг залуучууд олон бий. Их мэдсэн тийм ээ. За за тэгээ бас гоё байна. Ингээд бас нэг ангийн хамт олон ингээд бас төрлөх аймаг нутгийнхаа одоо бас сайхан Буур нууранд сайхан одоо бас тийм ээ. Сурагч насаа дурсаад бас нэг ангийн хамт олон ингээ уулзлаа явж байгаа бас их гоё байна. Тэгээд танд бол танаа ангийн хамт олонд ажил амьдралын одоо хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй. За баярлалаа. Танаа олонд ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. За ийм л байна. Тэгээд та бүхнийг бас Дорнот аймгийн одоо энэ Халахгол суманд ирээд
бүр нүрэнд бас сайхан сатан морилыг өрж байна. Үнэхээр бол гайхалтай сайхан одоо юм илстэй, бүлээхэн, цингэг, загастай. За юутэй л бол юутэй, шуутай бол шуутай, төмөр гүүртэй бол төмөр гүүртэй гэхэл ингээ эргэн тойрон бас нэлээд олон амралтын сайхан газруудтай. Ер нь бол бас энэ Дорнод аймгийн энэ Халхгол суманд бол аял жуулчлал бол одоо бүрэн утгаараа хөгжих боломж бол одоо үнэхээр их байдаг. Тэгэл яг хуу цаг нь ирэхээр үнэхээр одоо энд бол зэрэгэл далбаа цай үнэхүү одоо сайхан яваад мотортой болон усан мотоцикл за тэгэл одоо юу гэдэг нь те бүхэн сайхан зүйл бол энэ ч зогслон бүрдэх бүрэн боломжтой. Уур талын хил маш ойрхон байна. Урдаас хятадаас маш олон одоо жуулчд ирж амарч болж байна. За Дорнод аймгийнхэн болон Монгол орны 21 аймаг 330 сумаас үндсэг болон бүрээс монголчууд ирж энэ ч сайхан аял зугаал бүрэн боломжтой. Монголын бас ховорхон сайхан одоо нуурын нэг бол яалч хүн буур нуур юм аа.